сайн байцгаанаа манайхс. За манай наараа суут нэвтрүүлгээр одоо манай 2014 онд анх хэл зохион байгуулж байсан түүхийн жимээр гэдэг одоо энэ сайхан аялал. За тэгээд энэ ойрдын түүхийг бид нэр одоо энэ шинэ үед одоо мэдүүлэх, сонсгох, ойлгох талаар одоо ийм түүхийн жимээр гэсэн нэртэй ийм ойрдын түүхээс сэтгүүлсэн ийм одоо нэвтрүүлэг хийхээр ингэж бэлдсэн байсан. Ингээд энэ нэвтрүүлгээ бид нэр эхэлж байна. Тэгээд манай нэвтрүүлэгт одоо түүхийн шинжлэх ухааны доктор Идрийн Гамболд, за энэ миний хажууд одоо манай Монгол Улсын багш их сургууль төгсөөд одоо халимгийн шинжлэх ухааны үндэсний их сургуульд одоо магистрийн зэрэг хамгаалсан түүх судлаач багш оролцож байна. За ийгээд та нар нараа сууцгаад нь суугаан бичгээ салцгаад нь. За тэгэхээр одоо манар болох төр энэ ойрдын түүхэн ийм одоо хүрээнд ярина. Хүрээнд одоо күндх юм, хэлэх юм тэгэхээр одоо манай үзэгчид тавтаа сонсгаад нь ийгээд энэ ойрд гэдэг одоо энэ ойлголтын тухай та манай үзэгчид хүргэх юм бол доктор. За тэгэхээр юуны өмнө бас бит хоёрыг, өлцөйтгэж бит хоёрыг энэ удаагийн нэвтрүүлэгт өргөн оролцуулж байгаа MBC телевизийнхэн хамт олон. За бас одоо лаг байхтаа баярлалаа. За тэгэхээр ер нь сүүлийн жилүүдэд түүхийг судалдаг, одоо сонирхон судалж байгаа хүмүүсийн тоол маш их нэмэгдсэн. Маш их сонирхон судалж байна. А гэхдээ бас энэ дээр бас нэг зарим нэг зүйл бол бас одоо тухайн судлаачд маань, одоо сонирхон судалж байгаа хүмүүс маань олон янзын баримтаас иш татж байгаа учраас зарим нэг зүйл дээр бол бас тодорхой хэмжээний бас үнэн бодтой, зөв мэдээлэл өгч, зөв ойлголт өгөх үүднээс бас одоо таны өрсөн одоо энэ нэвтрүүлэгт оролцож байгаамаа. За тэгэхээр ер нь ойрдууд бол 15 дугаар зууны үе буюу 1400-аад оны үед бол Монголын түүхэнд бол хүчирхэгжин одоо гарч ирсэн байдаг. А яг одоо тэмдэглэгддэг одоо ойрдын түүхэнд одоо хамгийн их тодор тэмдэглэгдсэн одоо томоохон одоо хаан одоо төрийн зүтгэлтэн гэх юм бол тогоон тайш, эсэн тайш баг. За тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл улс төрийн бутрлын үе буюу одоо 14-өөс 16 дугаар зуун, 17 дугаар зууны үед одоо Монголын төрийг нэгтгэх томоохон үйл хэргийг эхлүүлсэн одоо төрийн зүтгэлтэн бол одоо жишээлбэл эсэн тайш хаан, эсэн тайш хаан чинь тогоон төмөр тайш хааны одоо хүүхэд үү? Тий, тогоон тайшийн хүүхэд. Тий, ерөнхийдөө бол одоо тухайн үед одоо Монголыг нэгтгэсэн, одоо анхлан нэгтгэсэн. Одоо энэ талаар бол одоо Монголын түүхийн сурвалжид 44 хоёрын төр нэгэн хааны алдар боллоо гэж одоо тэмдэглэгдсэн. Тэр чинь нэг хааны захиргаанд орлоо 44 нь төм Монгол. Тэгэхээр өөрөөр хэлбэл хаан Монголын даяар Монголын хаан байсан гэсэн. За ингээд одоо энэс өмнө бид нар ер нь ойрд гэдэг нэрний тухай хэдийд одоо тэмдэглэгдсэн, ямар угсаа гаралтай гэдэг талаар бас одоо энэ зүйлийг бол заашгүй одоо хүмүүст ард иргэдээ бас одоо судлаачдаа бас танилцуулах заашгүй шаардлагатай байгаа юм. Тэгэхээр энэ ойрд гэдэг нэрийг бол одоо судлаачид олон янзаар тэмдэглэсэн байдаг. Олон янзаар судалсан байдаг. Тухайлбал ойн ард буюу ойн зон гэдгээс одоо гаралтай. Аруудаа, ойруу буюу сайхалт, ойрхон гэсэн үгнээс үүсэлтэй гэж одоо зарим нэг судлаач хэлсэн байдаг. Ер нь одоо энэ ойр буюу одоо ингээд ойрхон гэдэг үгнээс үүсээд улмаар бол одоо дөрв буюу дөрвөн гэдэг одоо энэ одоо нэрмтэй одоо нэмээд дөрвөн ойрд гэдэг одоо нэр нэршил үүссэн гэж одоо судлаачид тэмдэглэсэн байдаг. За зарим одоо Бурайдын эрдэмтэнд дорж банзаараа болохоор зэрэг ойрд гэдэг нь бол ойр гэсэн үгэнд бол хамааралгүй. Энэ бол Рашид Адины судрын чуулган тэмдэглэсэн ойн иргэн гэсэн үгнээс үүсэлтэй маа гэж одоо жишээлбэл одоо тайлбарлсан. За мөн Оросын судлаач Позитнев байна. За энэ хүн болохоор зэрэг одоо Монгол сурвалжид хутууга бихийг одоо Хойд аймгийн одоо өг дээдс гэж үздэг. Тэгэхээр энэ ойрд гэдэг нь хойд гэсэн үгний одоо утга нэг юм аа гэж одоо ер нь олон янзаар тайлбарласан. Одоо хүртэл бол яг нэрний хувьд бол яг одоо яг энэ зөв юм аа гэж одоо баталсан зүйл байхгүй. Барьчихсан юм байхгүй. Ер нь ойрд судлал маань ер нь хэр зэрэг одоо тархаж төгөж одоо ер нь хэр хэмжээнд явдаг түүхийн судлалын хувьд. Ер нь бол яг түүхэн судлалын хувьд аваад үзэх юм бол 19-р зууны сүүл 20-р зууны ихэнх үеэс ойрдын түүхийг сонирхон судлах одоо ялангуяа энэ одоо юуны Оросын, Петербургийн
Дорн дахны хүрээлэнгийн одоо судлаачид одоо Залаткин, одоо Владимир Кичэнов, Позитнев, Номунханов гэх мэт энэ томоохон эрдэмтэд бол анхан хэлж бол ер нь ойр судлалыг бол анхааглаж суурийг нь тавьж өгсөн. Ингээд бол одоо хожуугийн одоо маш олон эрдэмтэн судлаачид бол энийг бол судалж байгаа. Зайлшгүй энэ бол судлах зайлшгүй шаардлага. Яг л зэрэг 17 дугаар зууны сүүл үеийн 18 дугаар зууны ихэнх үед үндсэндээ Монголын түүхэнд бас Монголын хийгээд Төв Азийн түүхэнд голлох нөлөө үзүүлж байсан томоохон одоо ус үндэстний угсаатны нэг бол зайлшгүй ойрт учраас энийг бол одоо түүхэн үеднээс судалж байж тэр үеийн амьдралыг тэр үеийн одоо ард түмнүүдийн амьдрал одоо ус төрийн нөхцөл байдлыг ойлгох одоо сэжин болох үеднээс бол маш их одоо гэтэл 1920-ад оноос хойшоо одоо 90-ад он хүртэл баг ойрд гэж баг хэлэх нь баг цээртэй шахуу болсон шүү дээ тийм үү? За яг уу ер нь ойрд бол өөрөө бол одоо үндсэндээ 10 дундад зууны үеийн Монголын түүхийн судалгаан дээр Өвөр Монгол, Ойрд Монгол, Халх Монгол гэсэн одоо Монголын 3 одоо бүрэлдэхүүн болоод ингээд хуваагдчихад байгаа шүү дээ тийм ээ. За гэтэл яг одоо энэ 1900 одоо 20-од оны үе 1920-од оны сүүл үеэс эхлээд энэ ойрдын судалгаа яагаад тасалдсан бэ? Яагаад орхигдсан бэ гэхээр зэрэг энэ тухайн үеийн коминтерны тухайн үеийн одоо нэг коммунист үзэл одоо суртлын үүднээс өөрөөр хэлбэл одоо ингээд Орос гэдэг үндэстэн байна. Орос гэдэг үндэстнийг дагаад одоо их олон одоо овг угсаатан олон ястнууд уршин амьдарч байна. Орос нь бол одоо их үндэстэн юм, а бусд нь бол бага үндэстэн юм. Ястын юм тийм бүр жижигрүүл ястын гэдэг утгаар ингээд жижигрүүлээд тэгээд энэ үзэл баримтлалыг нь одоо 1927 28 оны үед тухайн үед Монголын эрдэмтэн Цэвэн Жамсран одоо анх одоо гаргаж иж Монгол нэвтрүүлээд өөрөөр хэлбэл тэр одоо ойрдуудыг буюу ойрдын бүрэлдэхүүнд байсан одоо жишээлбэл Баяд одоо Дөрөвд Ойлд одоо Хошууд одоо энийг бол өөрөөр хэлбэл ингээд загчин гэдэг нэрийг баг ястан гэдэг утгаар жижиглэж судалсан. А ер нь бол ингэж судлаад одоо энийг бол одоо жишээлхэд тэр одоо тухайн үеийн эрэмчин бэмбэн эрэмчин гоо одоо жишээлбэл цааш нь өргөцрөөс судлаж ингэж одоо судалгааны юу болсон. Үндсэндээ ингээд 70 жилийн орчмын хугацаанд өмнө нь хүчрхэг байсан одоо ойрд угсаатан буюу ойрдын тэр одоо холбоог ерөнхийд нь ингээд одоо жижигрүүлээд ястан байдлаар тэр бүрэлдэхүүнд нь байсан жижиг овг ястангуудын одоо судлах байдлаар ингээд жижигрүүлж одоо том утгаар нь жижиг одоо ясны жижиг овгийн бүрэлдэхүүний түрэн ингэж бодрогсон ухаантай бодрогсон гэвтэй хэмжээнд хүрсэн болж байна. Тэгэхээр яг энэ хандлагыг бол одоо ерөнхийдөө 90-ад оноос өөрчлөөд бас тодорхой хэмжээний судлаачид бас өөр өнцгөр авч үзсэн. Өөр одоо тэр түүхийн судалгаанд байсан тэр одоо алдаа бодит үнээр нь одоо судалсан. Одоо ер нь бол ястан гэдгээс илүүтэйгээр угсаатан гэдэг утгаар нь одоо яг угсаатны зүйн шинжилгээнд бол судалж одоо. Тэгэхээр одоо Дөрөвд угсаатан, Хотон угсаатан, Баяд угсаатан, Ойлд угсаатан гэдээ явах нь шүү дээ. Угсаа сурвалжаараа бол уг нь энэ зөв. Тий. Уг нь энэ зөв. За нэг юм хэсэг ингэж. За тэгээд одоо юу руугаа орох уу? За тий. Түүхээс жаахан халаад явжд ба маднуудад манар. Тэгэхээр одоо тэр тогоон тааш тэгээд эсэн тааш. За яг энэний өмнө би эхлээд зайлшгүй энэ ойрдуудын угсаа гарлынхын тухай одоо зайлшгүй бас энэ хэлэх шаардлагатай. Тэгжээж одоо бид нэр өмнөх зүйлийг нь тодруулж ээж дараагийн үндсэн хэсэг рүү орохгүй бол бас бидний бас тэгэлгүй яах вэ? За ингээд Монголын улс төвчний 11-р бүлэгт Дуваа сохрын 4 хөвөнтэй 4 хөвөнөөс бол одоо 4 дуухт нь үүссэн гэдэг одоо сурулж байдаг. За энийг нь болохоор зэрэг сахан цэсний эрдний товчд бол Дуваа сохрын 4 хүүхдийн 4 одоо гүүгийг бол нэрлсэн. Жишээлбэл Доноо, Догшин, Эмнэг, Ирх гэдэг 4 хүүтэй байсан. Тэгээд 4 хүүтэй байсан. Тэгээд нөгөө Дуваа сохор одоо нас эцэлэхэд одоо өгөө болоход одоо добу мэрэгэн авах гэж үцхгүйгээр нүүгээд одоо горлос мөрөн буюу эрдэс мөрний орчимд нутглаад одоо ингээд одоо 4 довгтон үүссэн гэж байгаа. За энийг нь бол ер нь угсаатны судлаач Нимбуга тэр үед тухайн үед энэ улсын нийтийн номын санд хадгалагдж байсан тод бичгийн хоёр сурвалж дээр тулгуурлаад Дуваа сохрын одоо Ахмад хүү Доноогоос нь болохоор зэрэг өөлдүүд үүссэн. Догшноос нь баатууд үүссэн. Эмнэгээс нь хойдууд үүссэн. Ирхээс нь хэрэгнүүд аймаг үүссэн. Үндсэндээ бол одоо өөрөөр хэлбэл энэ
ойрдууд бол өөрөө тэр дугаа сохрын дөрвөн хүүгээс үүсэлтэй юм а гэдэг одоо сурвалжийн мэдээгээр бол энийг одоо судалж одоо тодорхойлсон байдаг. Чинь Алангуйхийн домог одоо энэ дэр бас ороод ирэх үү? Ороод ирнэ тийм. Ороод ирэх ёстой. Одоо нэг Малик Баяуд гэдэг зарц байгаа. Тэгээд нэг өрхөөр тооноор одоо нэг гэрэл гэгээ орж ирээд тэгээд нэг ийм домог биш үү тийм ээ. Тэрнтэй холбоотой яг тэр үе үе зоо. Тэр үе тий. Одоо өөрөөр хэлбэл энэ маань 10 дугаар зуун гэсэн үг. 10 дугаар зуун буюу 900-аад оны орчмол одоо болж байгаа үйл явдал. Энэ үеэс эхлээд өөрөөр хэлбэл за яг зүгээр янз янзаар тайлбарладаг. Энийг бол жишээлбэл дөрвдийн ухсаа гарал гэж нэг үздэг. Тэгдэг. Нимбуга болохоор зэрэг энийг бол ойрдуудын ухсаа гарал гэж. Ойрдуудын ухсаа гарал. Ойрдуудын өөрөөр хэлбэл ойрдын бүрэлдэхүүн байсан овг омгуудын үүсэл маань энэ чинь дугаа сохрын дөрвөн хүүхдээс үүссэн гэж одоо судлаач хэлдэг. Тэгэхээр зүр эндээс аваад ирэх юм бол ойрдууд бол яг одоо нөгөө язгуурын монголчуудаас бол өөр ухсаа гаралтай биш. Энэ бол нэг ухсаа гаралтай нэг бүрэлдэхүүнд байсан л ийм ухсаатын ястнууд, ухсаatan овгууд болж таархаар байгаа. Ерөн судалгааны юунаас. За тэглээ. Тэгээд одоо за ингээд нүүс товчоонд улмаар бол бас одоо мэдээ гарч ирдэг. Жишээлбэл одоо Туулажил зүч одоо Чингис хааны Ахмад хүү зүч хойд иргэдийг одоо ойн иргэдийг одоо эзлэн дагуулахаар ингээд явхтан ойрдын хутууга бихий дөрвөн түмэн ойрдоо дагуулад одоо дагаар орсон. Зүчид дагаар орсон. Дагаж одоо яасан. За ингээд орой хэлбэл Чингис хаан одоо өөрийнхөө одоо албат иргэдээ аваад одоо дагаар орж ус гэрийг байгуулахад одоо байгуулсан гавьяа зүтгэлийг үнэлээд худ үргийн холбоо тогтоосон байгаа. Өөрөөр хэлбэл өөрийнхөө одоо инаалт одоо зүчийн Ахмад хүү инаалчид Чичээхэн гэдэг охиноо өгсөн. Тэр инаалчийн одоо ах төрөлчид бол зүчийн одоо охин олхуу наг өгсөн. Ингээд өөрөөр хэлбэл нөгөөс худ үргийн холбоо тогтоож байна гэсэн. За ингээд ойрдууд бол ингээд 3 үе дараалаад Чингис хааны алтан урагтаа худ үргийн холбоо тогтоогоод цагаан ястаа яс сайн гэдэг. Цагаан ястаа болсон. Тэгээ одоо өөрөөр хэлбэл нөгөө ягсны одоо язгуурын монголчууд одоо Чингис хааны алтан ургийн эхийн тал нь бол ойрдуудтай холбоотой болж чадваа. Тэгж байна. Одоо худ ураг болчихлоор одоо янз бүрийн бас тэмцэл юм байхгүй болно гэсэн утгаараа тийм ээ. Аргалах гэдэг шүү дээ, тийм ээ. Ер нь бол бас тэр талаасаач байгаа нөгөө талаар бас ингээд Чингис хааны одоо улс гэрийг төвхнүүлэх нэг захиргаан дууруулах бас нэг өсний одоо эн чинь бол нэг арга шүү дээ, тийм ээ. Худ ургийн холбоо тогтооно гэдэг маань одоо нагц одоо зээ болно гэдэг маань бас нэг талаар бол бас Нараас уусгаатан жаа сувгаан бичгээ салцгаатан. Тэгээд одоо та цаар үргэлжлүүлтэн. За ингээд Монголын эзэнт гүрний үед бол Ойрд аймаг нь бол зүчийн Ахмад Чингис хааны Ахмад хүү зүчийн одоо эзэмшилд байсан. Энэ үед бол ерөнхийдөө тэр 4,000-ны хойд ойн иргэдийг 4,000-ны зохион байгуулалтанд орсон. 4,000-т болгосон. 4,000-т болгосон. Чингис хаан бол 95,000-тай байсан. Түүний 4,000 нь бол одоо ойн аймагаас үрсэн. Зүчийн. За тэр 4,000-ыг ерөнхийд нь одоо тэр ойрдуудад ойрдын одоо тэр хутууга бихийн Ахмад хүү одоо очирт түүнийх сутаа нарт болоод захируулж байгаа. Тэр ч утгаараа түүхэнд болохоор зэрэг 4,000 ойрд гэж одоо түүхэнд Монголын түүхэнд бол тийм хэлсэн байдаг. Бол ерөнхийдөө ойн иргэдийг одоо ойрдуудад захируулад ингээд яах нь одоо үе уламжлалаа захираад явдаг болсон. 4,000 ойрд гэж одоо түүхэнд тэмдэглэгдсэн байдаг байх нэ гэж. 44,000 ойрд гэдэг чинь яг тийм л да 40 түмэн Монгол 4 түмэн ойрд гэдэг одоо энэ 4 түмэн гэдэг нь эндээс үүдэлтэй болж таарч байна уу хаана? Гэдэг тэр ойрдуудаас үүдэлтэй гэж одоо ойлгож байна. Энэ яг энэ 44 гэдэг маань үндсэндээ яг анх гарсан юу нь болохоор зэрэг Юан гүрний үеийн үүдэлтэй. Юан гүрний үед Монголыг бол 44 түмэн Монгол гэдэг байна. 480,000 Монгол байна гэсэн үг юу? Биш. 440,000 тэрний хувьд аваад үзэх юм бол тэр бас арай илүү одоо тэр яг түмэн гэдэг маань ерөнхийдөө бол нэг түмэн зэрэг гарах буюу 10,000 зэрэг гарах хэрэг тий засаг сархааны зохион байгуулалттай хэвдэл одоо ингэж авч утсан байгаа. За энэ талаар ер нь Элзээ тэгш багшаад ер нь ямар За одоо би бас энэ талаар яг нууц товчтой холбогдуулаад ярмаар байна л да. Юу гэхээр одоо 1206 онд бол Чингис хаан бол бүх одоо Монгол урд нь нэгтгэхэд их Монгол улсыг байгуулж байгаа. Яг энэ үеэс эхлээд нэгсэнд бол энэс урд нь болохоор 8 хэрээд мэрэгд гээд маш олон
Овг аймагаас бүрчээсэн бол 1206 онд бол нэгсэндээ Монгол эд үндэстнийг нэгсэндээ бий болгосон гарч ирсэн байгаа. Гэтэл одоо энэ түүхэнд авч үзэх юм бол яагаад том аймагуд байсан мөртлөө яагаад ойрдууд ингэж хүчрчээд гараад ирвэ? Бусад тэр 8 хэрэг мэрэгдэдэг аймагуд хааш утсан байд асуудаас гарч ирнэ. Энэ юут бол одоо гэхээр 1206 онд бол нэгсэндээ Чингис хаан бол ус гэрээ зохион байгуулад жижиг аймагт хооронд нэгтгсэн байна. Томоохон аймагт дотор ингэ салгаад нэгсэндээ салгасан. Ингэснээр бол тэр 8 хэрээд урдны тэм тэр аймагуудыг бүгдийг тараач гэсэн. Гэтэл 1207 онд нэгсэндээ бол ойрдуудыг нэгсэндээ харьяан давж байгаа нэгсэндээ ингээд байлдан дагуулж байгаа гэсэн. Гэтэл яг 1206 онд нэгсэндээ их Монгол улсын байгууллагад бүх ингээд мянгануудыг ингээд мянгалсан учраас тэр зохион байгуулалтанд ойрдууд бол ингэж хожуу оржсэн учраас нэгсэндээ бүхэлдлэг байдлаараа л нэгсэндээ 1206 он гэдэг чинь Монгол тулгуур төр байгуулсан гэж одоо яриад Монгол ус байгуулагдаад. Их Монгол ус байгуулагдсан. Чингис хааныг Чингис далай хаанаар томилсон одоо өргөмжилсэн гэсэн утгатай. Тэр юунд одоо тэр 206 онд тэр их Монгол улсыг ойрдууд оролцоогүй болж таарч байна гэдэг. Яг 1206 онд нь бол оролцоогүй яг 7 онд нь бол тэднийг бол байлдан дагуулж байгаа. Гэхдээ Яг тэр ойн иргэдийг одоо 1207 онд эзэлж авсан. Тэгэхээр тэрнээс өмнө бол нөгөө Монгол нутаг дээр байсан хүчрэх томоохон өвөг аймагуд одоо Хэрээд, Найман, Татар, Мэргэд, Химити аймагуудаа бол өөрийнхөө захиргаанд оруулаад авчихсан. Тэр үед бол яг нь ойн иргэдийг бол хожуу эзэлж авсан. Их Монгол улсын дараа. Жилийн дараа ч юм уу одоо Хязаа ч юм уу тэгээд эзэлж авсан байх. Тэгэхээр одоо ерөнхийдөө багшийн хэлж байгаа санаа бол нөгөөсний хожуу эзэлж авсан учраас хэрвээ өмнө нь байсан бол ингээд нөгөө 95 мянгатад салгаад ингээд хуваарлистаа салчих байсан. Гэтэл хожуу эзэлж авсан учраас өөрөө л харьцангуй бүхэлдэг хэлбрээрээ ингэж орчих боломжийг олж авсан байна. За тэгээд цаараа хэл. тэгэд нь ойрд одоо аймагуд бол бас тухайн цаг үед бол Монголын улс төрийн одоо тавцсан дэх тэр өршөлтөнд бас оролцож байсан тийм ээ. Тэр аймагуд бас оролцож байсан бас томоохон нэг аймгийн нэг байгаа. Тэгэд одоо ойн ирэг дотор бол одоо Гөрөөчин одоо Булгачин гэх мэт олон овг байдаг. Тэн дотор бол хамгийн том бол яг нь ойрд гэдэг одоо овг бол байсан. Тэр ойн иргэдийн дотор байх нь тийм үү? Тэр одоо ангиллуудыг Гөрөөчинж дарахж байд юм одоо яад юм бэ? Яг нь ерөнхийдөө бол энэ дэр харьцангуй одоо жишээлхэд тэр Гөрөөчин дархан гэдэг юм уу одоо тэр хэрэгнүүд гэдэг овгууд ч болохоор харьцангуй нөгөө овгийн хэлбэртэй. Цусан төрлөөс улаасан овгийн хэлбэртэй жижиг. Гэтэл энэ ойрдууд болохоор зэрэг аймаг болчихсон. Аймаг болчихсон. Том аймаг болчихсон. Хэд хэдэн овгийг нэгтгэсэн хүчлэхэг одоо аймаг дотор нэг бичиг яснууд одоо байсан гэсэн. Харьцангуй бас хүччихсэн тийм аймгийн цаараа гэдэг байсан. Сувгаан бичгээс олцгаад нь жаа. За тэгээд энэ ойрдууд одоо ингээд бас бид бас ярих хэрэгтэй нэг зүйл үү. Ойрдууд одоо хаан оршиж байна вэ тийм ээ? Тархалт нь одоо хаан байна үү? Ярих хэрэгтэй. Яг одоо. Тий, одоо дэлхий дээр нийтдээ 10-аар сая одоо монгол хэлтэй гэдэг Монгол туурхтан хүмүүс бол байгаа. Үүний дотор бол одоо үүний дотор багтаж тийм ээ монгол хэл соёл одоо хадгалан өвчсөн гэдэг юм уу. Их түүх одоо ойрд их түүх усны дээр ойрдуудтайгаа сашгүй холбоотой бол нийтдээ нэг сая гаруй хүн бол байгаа гэж одоо тийм. Одоо үүний бол одоо эдгээр хүмүүс нийтдээ дэлхийд 10 сая монгол хэлтэн байна. Энэ дотор нэг сая орчим ойрдууд байна гэсэн санаа юу? Тийм байгаа. Тэгээд эдгээр хүмүүс нь одоо нэгсэнд бол Орос, Монгол, Хятад гэдэг гурван улсад бол ингээд нэгсэндээ хуваагдаад бөөнөр бол амьдарч байгаа. Тэгээд ойрдын угсаатны нэг 11 бүлгийн нэг 400 гаруй мянган одоо ойрд монголчууд одоо манайгийн Монголд амьдарч байгаа. За мөн түнчлэн одоо Хиттийн Шинжаан нуурт бол за мөн түнчлэн Хиттийн одоо Цинхаа мужи буюу Хөх нуурт. За өөр Монголын одоо эзнээ Ашаа эзнээ гол за Хөлн бөөрийн эмийн голд бол ингээд бөөнөрөө Хөлн бөөрийн байгаа. Тий. Хөлн бөөрийн хэлж гэнэ үү? Тий, Хөлн бөөр. Тэгээд. За мөн түнчлэн Орсын одоо халимгт. За Алтаад бол байгаа. Алтаачууд бол бүгд 1940 оны хүртэл бол бүгд ойрд ус гэдэг нь. Одоо Алтай хязгаар Горны Алтай гэж орсон хэллэг одоо энэ үнд хэл залгаа байх улсууд болж байна. Тэгээд за ер нь бол тэгээд бас одоо Тайван гэдэг юм уу Америк за Франц гэдэг Европт бол ингээд халин ойрдууд бол хайлж байгаа. Хөхнүүрийн монголчуудын бүрэлдэхүүн дотор одоо жишээлбэл бас ойрдууд байна. Байгаа. Хөхнүүрд байна. Байгаа. Тэр чинь хөхмөр хошууд монголчууд тэр Хөхнүүрт байна гэж би мэдэж байна. Кыргызстанд бас тэр нэг
Хэдэн хараагуул гэдэгт нэг хэдэн халимаг бас байна тэр халимаг. Халимагч бас биш юм аа ойрдууд. Талимаг л гэж хэлээд байгаа юм л да тийм үү. Сар талимаг л гэж хэлээд байна тэр. Бол тэр Би бас оч харгаж үзлээ тэд нэртэй харгаад тэр күүндлээ тэр мэддэг усуд байна тэр. Одоо манай Төвхийн жимэр гэдэг одоо энэ аяллаа гол юм тэр штэ тэнд байгаа улсууд тодруулахыгээд тийм ээ одоо тэр тэнгэр уулын өмнө одоо тэр харшаарт тэгээд тэр бос нуурт тэгээд газар тэр жим сайрмаар илийн гол тэр илийн одоо эзэн тус гэж байсан тэр илийн голон тэдний эслээ сууж шүү одоо тэр бас энийг манай үзэгчид бас мэдэх хэрэгтэй. За тэгээд цаараа гэлтэн. Сая таас хэлээ сар талимаг гэдэг. Энэ сар талимаг гэж одоо ямар хүмүүс юм бэ гэхээр одоо исламын шашин буюу тэр исламын шашинд одоо Оросд одоо Шинжааны гэдэг юм уу те тэр ойрдуудыг хэлж байгаа. Сар талимаг гэж юм хэлдэг бас юм байгаа. За тэгээд мэдээж нэг одоо энэ ойрдууд дотор хамааруулдаг хүмүүс, өөрсдөө хамааруулдаг хүмүүс их туваачууд одоо төрөг гэдэг юм уу те. Тэгээ хахаад ч юм уу яснууд бол байгаа бас. Байна. Тий. Энэ Афганы хахаад махаад эднэр чинь болохоор бас тийм зүгээр шашны өөр бодоо явцсан болохоос эднэр чинь бас тийм юм байд юм шиг байгаамаа үзэгчтэй. За суугаан бичгээс суцгаад нь араас суцгаад нь. За ингээд яг одоо ингээд бид нар мэдээж ойрдуудын тархалтын тухай ярьсан чи яг ойрдын бүрэлдэхүүнд байсан овгуудын талаар бас тэрний угсаа гарлын талаар бол бас зайлшгүй энэ дээр бол бид нар одоо дурдах шаардлагатай. За цорс байна. Оргилол ойрдуудын хувьд бол оргилол тэргүүлэх овг, ноёлогч овг гэсэн. Ноён овг гэсэн үг. За тэгээд энэ аман зохиолд бол уд модон ихтэй, үйл шоун эцэгтэй, удамтай цорс, урамтай цорс. Тэгдэг. Оргилол энэ цорвгор одоо амтаа гэдэг юунаас бол цорс гэдэг одоо юу үсээ ингэж ерөнхийд нь нэрлэж байгаа. Ер нь бол цорсууд бол үндсэндээ дөрвөд ойлт хойд ураанхаан дээд өв гэж үздэг. Цорсуудыг бол дөрвдүүдийн дээд өв, хойдуудын дээд өв, ураанхаан дээд өв. Оросын Кичанов бичсэн байдаг одоо тэр нэг ийм ядуу хөвөн одоо нэг нуурын нэрэг дээр байжсэн 3 хон шоун нисчирээ та. Тэгээд 3 дагн болоод усанд шумбаад сэлээд одоо явж хагаад тэрний нэгийг барьж үлдээд нэг хөөхд гараад тэргээд ийгээд модно яроод цорог хийгээд гэдэг ус. Тэгээ өөрөөр нөгөө дагн одоо ингээд нисээд явчихараа зэрэг одоо тэр хүүхтэй одоо тэр модны уд модны доор одоо ингээд цорог амны цорог тааруулаад ингээд яасан. Тэгээд тэрнээс цорс үүсвэ гэсэн байдаг л дээ. Тэгээд яг энэ дээрээ тулгуурлаад өөрөөр нөгөө цорс гэдэг чинь тэнгэр язгууртамаа. Тэнгэр язгууртаа. Ноёлогч овг юмаа гэдэг утгаар бас ингэж оруулж ирсэн. Бас яг ийм түүхэн баримт. Ер нь цорс бол энэ ойрдын түүхэнд бол ерөөсөө хаан ширээ, эзэн ширээ ер нь одоо ноёлж явсан байна шүү дээ. Одоо сүүлд ер нь бол яг энэ цорсуудын яг манлайлж гарчрах болсон зүйл үе болохоор ерөнхийдөө одоо энэ 14-р зууны сүүл үе. Одоо үндсэндээ тэр тогоон тайш, эсэн тайш, хатуулаа шинсэн гэдэг чинь үндсэндээ тэр цус гарлын хүмүүс байсан. Тийм байна. Ингээд эндээс бол тэр одоо жишээлбэл дөрвдүүд гэдээ ярихад жишээлбэл дөрвдүүд чинь эсэн тайшийн хүү борноголын удам бол. Борноголын удам. Ойлдүүд нь бас одоо тэр цорсуудаас гаралтай болоод ирж байгаа. Тий. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол энэ цорс гэдэг маань ойрдуудын хувьд бол өөрөлдөл ноёлогч өв үндсэндээ цорсоос тасраад ингээд олон одоо дөрвдүүд гэдэг юм уу ойлдүүд гэдэг юм ингээд тасраад явсан одоо ийм юу байна гэдэг утгаар ингэж тайлбарлаж. Та нар намайг өшөөт би ганцхан юм мартааг байсан дэр ихэд амна тэр борноголын удмын 9 дахь хувь нь одоо энэ дөрвд одоо хаан цэрэн одоо гэж тэгээд цэрэн 9 дахь үеийн гэж одоо энэ тэмдэглэсэн байсан би хаа юмнаас унчлав харсан юм а тэр юу вэ нөгөө зарлагаар тогтоосон гадаад Монголын хотон вангингуудын ихтгэл шаштар гэдэг одоо манжин үед монголчуудын угсаа гарлыг одоо уг удмыг тодорхойлсон ноёдын угсаа гарлыг тодорхойлсон сурвалжид бол энэ одоо далаа төгсдүүлэг далаа хаан язгуураас өргөмжилсэн цэрэн дөрвдийн тайж борноголын 9-р үеийн ач. 9-р үеийн ач гэдэг яг үнэ тэгж ütсэн байдаг. За ингээд за цорсуудын хувьд бол тийм байна. Одоо ингэж 15 дахь зууны үед тэргүүлэх уугуулсан байна. За хошуудууд байна. За хошуудуудыг бол ерөнхийдөө Чингис хааны дүү хавт хасрын өнгөр удам гэж үздэг. Тэгдэг. Гэхдээ яг энэ хошууд үүссэн шалтгааныг болохоор сурвалжид ийм янзаар тайлбарласан байна. Чингис хаан зөрчтэй алтан ус тангуудыг эзэлж авах тулдаанда одоо 10 булгноос хамгийн шилдэг сайн гэсэн хоёр одоо цэргийг одоо 10 цэрэг болгоноос хоёр цэргийг ялгаад өөрөөр хошууд цэрэг буюу өөрөөр нэг дайн тулаан болоход хамгийн урд явдаг хошуучилж ордог юм цэрэг хошоо цэрэг гэсэн. 10 тулгноос хошоо цэргийг татаж аваад хошуудыг үүсгэсэн гэж.
Тэгээ тэндээс бол ерөнхийдөө хошууд үүссэн гэж одоо. Тийм ээ. Тийм. бас нэг юм- Яг үнэн. Яг энэтэй холбоотой би нэг юм гэдэг. Хошууд одоо хааваа нэг ихтер энэ Шинжаан уугурт одоо тэр Баянгол аймаг гэдэгт одоо тэр Бос нуурын хошууд гэж байна тэр хошуудаа газар гэж хэлнэ. Тэр бүр аймагаараа байж байна тэнд. Көхнүүрт хошууд явах ёстой. Хошуудын хаан. Тий, хошуудын хаан тус одоо киний одоо бурхан багш байхгүй шүү дээ. Төр байхгүй гүйш хааныг удам болж байна. Халимагт сарпа гэж нэг хошуун байна тэр бүр бас юм аймаг байна одоо хошууд. Торгуудад дунд л хамтд нь юу гээл. Тий, хамт нүгэ тийгэн гарч утсан тийм ээ хошууд байна. Хошуудын тухайд бол манад одоо бас Монголд энэ ховд усаар бол хошуудууд их байна. Тийм ээ, тийм байна. Тий, одоо энэ ховд энэ манай энэ дивэн манай энэ түргэн цаглаарч би энэ Ер нь яг одоо дөрвдүүдийн ч юм уу баядуудын торгуудуудын бүрэлдэхүүн дотор хошууд гэдэг өвгтөн байгаа байхгүй. тий Тэр яадаг хэрэг нөө түүхийн явцдаа тодорхой хэмжээнд бүрэлдэхүүнд нь ороод ингээд оршоод ингээд наар нөгөө даваад Зэрэг нүүхэл дагаад ирсэн ч юм уу тиймэрхүү маягаар ирчихсэн юм шиг мэдэж За байгаа. хошуудын үүсэлтэй бас холбоотой бас нэг нэмж тодруулж бас хэлье бас. Би бас ингэ сонсч байсан. Одоо ингэ хавтасрын удмын ах トゥ хоёр одоо арга төмөр өрг төмөр гэж тийм хоёр хүн байсан байна. Тэр хоёр ах トゥ хоёр бол өмч хөрөнгөө булаацалцсан. Тэгээд өрг төмөр нь бол одоо тэр өрг төмөр нь болохоор хамаг муу албатаа нь ялгаж өглөө гэдэг арга төмөр гэдэг дүүдээ гомдоод ойрдын тэр тогоон тайшиг бол 1437 онд бол ингэж бараадж ирсэн байна. Тогоон тайшийн зүгээс бол өөрсдөө ард иргэдээ нийлүүлээд тэр хошууд гэдэг тийм одоо аймгийг бол байгуулж өгсөн бас тийм түүхэн суулж байна. Тэгээд энэ бол энэ хошуудууд дотроос бидний сайн мэддэг одоо Галдан Баабаатар байна, тийм хошуудын төр байхгүйш гэж байна. За хошуудын учир цэцэн гэдэг бол нэг хэсэг бол ойрдын холбоог бол тэргүүлжсэн. Тэргүүлжсэн одоо чуулган ахалж ясан хошууд очир хаан очирт хаан гэдэг тий. Тийм усуд байх юм. Тэгээд энэ Монголд ирсэн одоо Монгол нутагт энэ ойрдуудын Монгол нутагт амьдарч байгаа ойрдуудын дотор хошууд бол бас байна гэдгийг энэ тэнд одоо байна гэдгийг бид нар бас энэ хэлхэн зүйтэй юм байна. Яг торгуудын талаар ирнэ. Төвлөрсөн газар нь тийм одоо төрөө миний хэлдэг тийм газрууд байна гэж. Яг угсаатна тухай одоо та бас энэ айлдж манай нэвтрүүлгийн нэгдүгээр хэсгээ нэгээр өндөрлөх юм байна жаа. За юун тэр торгуудын үүслийн талаар ярих нь зүүн хэрэг. Торгууд дотор бол хэрээд одоо мэргэд, эргэтэн, цаатан, цоохор гэх мэт олон овг аймагаас бол бүрдэж байгаа. Дотроо. Тийм. Ерөнхийдөө бол энэ торгуудын ноёдууд нь бол тэр одоо хэрээдийн тойрол хангаж байгаа. Түүний дүү болох тэр Жахаа хаан бөөг нь бол үр хойцсон юм та. Болж байгаа юм та. Тэр тэдгэр хүмүүс бол ингээд 1437 онд бол тогоон ташиг бол бараадж ирсэн. Түүхтэн бол одоо тогоон таш бол тург гөрөөс мэд жилгэр биетэй тийм ээ. Жилгэр сайхан биетэй турахгүй хэмээн одоо нэрлээд улмаар бол өвнөөс ингээд торгууд гэдэг нэр бол үүссэн байгаа. Торгуудууд бол одоо Торгуудын хаан тус гэж бод халимиг бол юмсан бол Торгуудын хаан тус гэдэг нэрээр явжсэн. Үүнээс бол хожим 1771 онд бол Торгуудын нүдлэр бол ингээд Шинжаанд бол торгуудууд бол нүүжсэн байгаа. Одоо манай Монголд бол одоо булганы ховдын булганд бол одоо торгууд Шэрэн вангийн торгууд байна. Тэгч шиг нь бол энэ одоо Чингис хааны торгон цэргийг одоо бүрдүүлжсэн гол одоо суурин жишээлхэд одоо торгуудууд байсан гэж одоо үздэг шүү дээ тийм ээ. Тэгээд тэр Шинжаанд одоо тэр торгуудын кинь одоо наар нүүж ирдэг одоо сүйд. Өвшхан тэр Вамбарван тэр Цэвгдуржван гэдэг одоо Шэрэнгван гэдэг 3-4 нөхөр одоо нааша 1771 онд нааша нүүжсэн одоо энэ ховг сайр тэр одоо тарвахтай ийл тарвахтай гэсэн газруудаар одоо ирээ тогтчихсан байна. Одоо тэр хол тогтоочсон одоо тийм улсууд одоо байна хэлтэй амтагаан тэр гэрд өв соёлтойгоо байна гэдгийг одоо бас хэлэх ёстой. Манай бас нэвтрүүлгүүд юугаар дүрсээр бас энэ зөвчтэй хүрэх байхаа гэж. Ийгээд одоо манай түүхийн жимээр нэвтрүүлгийн энэ цуврал нэвтрүүлгийн нэгдүгээр хэсэг энд хүрээд чилж байна үзэгчтэй. Ийгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл тэр баяртай үзэгчтэй баярлалаа.